Тосоо хурдалж байгаа. Ийм хурдан буянуудын нэг бол одоо яах аргагүй хүрэн мөрөн гэдэгтээ одоо хэн ч маргахгүй. За. За, Батсүхийн хүрэн мөрний давхил, за их сайхан цадсан давхилтай. За, хурд их насны морины шинжтэй байна. Ер нь тун одоо хөлсөн эрс саарсан шинжгүй айн хүрэн мөрний хувьд, за хүүхэд нь ч гэсэн газар болоогүй байгаа учраас сайхан жолоог нь атгуулаад тэнцвүүлээд дардсан. За, хашир хүүхэд гэж бол одоо ийм л байдаг. Нэг гараад салхи автсан морийг бол одоо сайхан амын ангайт татаад л одоо дараатай явдаг. За, хүрэн мөр бол одоо амын сайхан зуулгаад дардсан байна. За, араас нь морь ирэхгүй байна. Үзэгчид ээ, өнөөдөр ер нь хүрэн морь одоо ер нь зугтааж байгаа төрүүлэхийг бол одоо бай гэхийн газаргүй болсон байна. Övхангай ангийн Харвахэрэн сумын уяач Батсүхийн хүрэн морь. За, арын морьдыг бүгдээрээ харцгаая. За, тун цөөхөн машин дагасан наадам зохион байгуулалтын хувьд ярих юмгүй болжээ. Хаан газрын наадам бол одоо хурдан морьдын гэхээс машины уралдаан болох гээд байдаг талыг одоо үзэгчид их шүүмжилдэг. За, Өлзийтийн Лхагвасүрэнгийн Хонгор Сүхбаатар аймгийн Түмэн сумын угшилтай морь энэ одоо. За, хурдан хонгор морь өнөөдөр тун хурдан байсан. За, уяачид бол одоо тун дээгүүр татнаа гэж таамаглаж байсан. За, Монгол уяачдын одоо таамаг ч одоо биелэхэд ер нь ойрхон байна. За, Отгон насан уяачин хүрэн морь, Övөрхангай аймгийн Хайрхан долоон сумын уяач Отгон насангийн хүрэн зээрд морь. За, Могойн саарл морь. За, ар дээр нь Буян хүүгийн хүрэн морь, Өлзийтийн Лхагвасүрэнгийн онгор морь, Хайрхан дулааны Буян хүүгийн хүрэн морь. За, энэ хүрэн морь жижигхэн боловч одоо хөлийн хурд ихтэй морь юм аа. За, хурдан морь хурц утга хоёр богинодгийн үлгэрийг л одоо хүрэн морь харуулад байгаа шиг байна. Энэ олон сайхан аварга морьтой одоо жижигхэн морь хэдий ч одоо тун сайхан уралж байна. За, Отгон насангийн онгор морь, Өлзийтийн Лхагвасүрэнгийн онгор морь, Отгон насангийн хүрэн морь хоёрын хооронд уралдаан болох юм байна. За, хүрэн морийг та бүхэн харж байна. Отгон насан байж хурдан бурал морь одоо олон наадам дайрагдуулсан байгаа. За, тэгвэл хурдан хүрэн морьтой болж байгаа юм байна одоо. За, Өлзийтийн Лхагвасүрэнгийн онгор Сүхбаатар аймгийн багшилтай хурдан хонгор морь. За, хонгор морь одоо харин нэг хүрэн морин дээр нэг очил очихоор ойртсон юм байна. За, гэхдээ хүрэн морины хөлийн эрчүүд саараагүй. За, Övөрхангай аймгийн морин спорт туяачдын холбооны за энэ Övөрхангай морины замыг бол та бүхэн харж байна. За, ямар ч өө хэлэхийн аргагүй ийм сайхан тал нутагт уралдгаараа бол одоо алдартай. За, Монгол түмний морины олимп бол одоо энэ зохион байгуулагдсан. За, арын морьд. За, Буян хүүгийн хүрэн морь. Övөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Буян хүүгийн хүрэн морь, Дорноговь аймгийн Алтан ширээ сум. За, Монголд одоо их насны морины мориор алдарсан ийм нутгаас төрж гарсан ийм унган хурд юм байна. За, Могойн саарл морь Хэнтийн мөрөнчгийн угшилтай ийм хурдан морь. За, Хэнтий Сүхбаатар хоёрын ад бол одоо ер нь дийлж уралдаж байгаа юм байна. За, өөрийн хангай нутгийнхан бол сүүлд одоо адууныхаа үйлдвэр угсааг сайжруулах тал дээр онцгой анхаарч байгаагийн нэгэн жишээ бол эндээс харагдж байна. Хар хорины уяач Батсүхийн Хэнтий аймгийн Маянгат сумын уяач Босоо Жамсрангийн унаган хурдан хүрэн морь. За, хүрэн морь 50 номертой мордсон юм шиг байна. За, хүрэн морь хол гараад өнгөлцсөн. За, Өлзийтийн Лхагвасүрэнгийн онгор морь одоо очиход бай гэхийн газаргүй ойртсон байна. За, одоо хүүхдийн авахаасан ба мэднэ. Энэ дээр бол одоо хүрэн морь гэхдээ бол одоо ам нь ангалзаад явж байгаа. За, хүүхэд бол одоо тавилангийн зүрсөө орж ирээд одоо тарлаж явахыг одоо бай гэхийн газаргүй хашир хүүхдүүд бол одоо тун сайн уралдаж байгаа. За, хурдан моринд унаач хүүхэд гэж одоо хамгийн гол одоо уясан эзний найдварыг одоо ганц гаргадаг юм бол унаач хүүхэд гэдэгтээ одоо хэн ч маргахгүй. За, Лхагвасүрэнгийн онгор морь хүнс тун ширүүн могойн саарл морь. За, Отгон насангийн хүрэн морь, Буян хүүгийн хүрэн морь. За, энэ таван морь бол одоо үндсэндээ тархилаар эхэлсэн. За, энэ таваас одоо энэхүү наадмын их насны морьд түрүү магнай тодрохыг бол одоо бай гэхийн газаргүй. За, бараг л энэ таваас тодрох байх гэж би хувьдаа бодож байна. За, могойн саарл морь. За, хэнтий чигийн одоо ястай гэдгийг л одоо саарл морь харуулж байгаа шиг байна. Санд сумын уяач могойн саарл гэж Хэнтий аймгийн Мөрөн сумын угшилтай юм хурдан морь байгаа. За, Дорноговь аймгийн Алтан ширээ сумын угшилтай хурдан хүрэн морь, Отгон насан уяачийн хүрэн морь. За, Буян хүүгийн хүрэн морь цаа талд нь, Отгон насан уяачийн хүрэн морь наад талд нь, урд талд нь Өлзийтийн Лхагвасүрэнгийн хонгор морь. За, өнөөдөр хонгор морийг одоо ер нь хүрэн морин дээр аваачих гэсэн боловч хүүхэд нь их шахаж байгаа юм байна. За, хүүхдүүд одоо харин маргааны газар нь дунд өгсөн үзэгчид ээ. За, Монгол түмний морины их шүтээний 3 жилийн эрдний мум залах ёслол их авгар хээр морины мянган морин түрүүлсний 300 жилийн наадмын хурдан их насны мордын уралдааныг за 80 гаруй хурдан их насны мордсноос Харварын сумын яаж Батсүхийн хүрэн морь одоо газрын цээж хүртэл одоо өнгөлж байгааг та бүхэн харж байна. За, ард дээр нь Өлзийтийн Лхагвасүрэнгийн хонгор морь. За, хүрэн морь өнөөдөр ер нь юу ч уралдахааргүй хурдан байгаа юм байна үзэгчид ээ. За, араасаа юм очихыг бол одоо ер нь үзэхгүй юм байх шиг байна. За, гарсан цагаасаа эхэлж өнгөлж яваад барайнд орно гэдэг бол одоо хурдан. Байна гэдгийн бол шинжээ. За энэхүү Монгол түмний морины гişтэний 3 жилийн урдын систем мордын уралдаан хэдхэн мөчийн дараа барааны зурхай руу орж ирлээ. За хүрэн морь өнгөлөсөн. За арын морьдод харин тохойд ирсэн байх ч вэ. За гэхдээ бол Батцэхэн хүрэн морийн хүү түрүүлж торгон жолоо өргүүлж байгаа юм байна үзэгчид ээ. За аман хурдан байна. Аман хүзүүнд отхон насан яаж хүрэн морь. За айргийн 3-аар Өлзийтийн Лхагвасүрэнгийн онгор морь 4-өр хайрхан дулааны буян хүүгийн хүрэн морь 5-аар Үр хангай аймгийн Санд сумын могооны саарл морь. За энэ таван морь бол одоо тасарсан юм байна. За 6-гаа хонгор морь. За энэ Төгрөгийн Гамбалдын хонгор морь мөн байх шиг байна. Дорногов аймгийн Айраг сумын хөшөлдөө Төгрөгийн Гамбалдын хонгор морь. За хонгор морь бол одоо газар байвал явъя гэсэн байртай л орж иж байгаа шиг байна да. 52 номертой Төгрөгийн Гамбалдын хонгор морь. За арын хээр морь энэ Баян Баруун Баян улааны Бэгдсүрэнгийн хээр морь 7-оор орох шиг боллоо. За 8 морь. За хонгор морь Багаабазрын нохой цагааны хонгор морь мөн байна. Үзэгчид ээ. Үр хангай аймгийн Төгрөг сумын байш Багаабазрын нохой цагааны хонгор морь 8-д орж байна. За 9-д түрүү удаа гарсан цагаас их сайхан дээгүүр оролцсон Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын хөгшөлтэй Өлзийтийн Эрдэнэ далайн хонгор гэдэг морь одоо 9-д орж ирлээ. За үнэхээр их сайхан морь байна. Хонгор морь бол одоо за 10-ын морийг орж байна. Тарагтын Сэдэн судмын хээр морь 10-аар орж байна. Тэг 59 номертой Тарагтын Сэдэн судмын хээр морь мөн байна. Тэг 59 номертой. За 11-ийн морь Үр хангай аймгийн Баруун Баян сумын байж Гамбалдын хээр гэж Сүхбаатар аймгийн хөгшөлтэй энэ хээр морь одоо түрүү За өнөөдөр миний морь хурдан байна. Энэ дашрамд зохицоож миний морь Хэнтий аймгийн Баян-Хотгор сумын аймгийн алдарт туяач Босоо Жамсүрэн гэдэг хүний унаган адуу. Тэгээ Хэнтий аймгийн уяачдын холбооны дарга Санжаа Дорж Жамсүрэн болон бусад одоо найз нөхөддөө энэ өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан морь одоо хайрласанд их баярлж байна та нартай гэж хэлье. Энэ жил одоо долоо уралдаж тав түрүүллээ. Хоёр аригдсан. Харван сумын наадам болон тэр хавийн одоо зэрэгэлдээ хашаад сум тэр одоо сая нөө холч мөрдийн уралдаанд зориулсан уралдаанд бас түрүүлсэн. Өнөөдөр манай алдарт туяач Отгонасангийн морь хоёр дээр ирлээ. Миний өөрийн морь дөрөв дээр ирлээ. Наадам их сайхан болж байна. Морь их хурдан тахилаа. Энэ Отгоогийн энэ зээрд морь бол ноднин соёолондоо аймагт аман үзөө. А баруун бүсийн уралдаанд аман үзөө. Хүрэн морь маань энэ жил 7 настай. Энэ жил сумынхын наадамд 3-аар төгссөн. Аймгийн наадамд 11. А энэ наадамд чинь соёолондоо бас баруун бүсийн говь татсан баруун бүсийн уралдаанд тавалж ирсэн. Энэ бэлгэдсэн өдөр их шүтээн дахих мөн одоо жадаа хөгшин маань ирж одоо тусын бөмбө залгах энэ сайхан үйл ажиллагаанд мордон маань одоо айрагдсанд одоо их баяртай байна. Энэ морь нь болохоор Сүхбаатар аймгийн Түмэн зогтын Заага гэж одоо миний нэг сайхан дүү байдгийг. Тэдний минь одоо унагаан адуу энэ жил хавар одоо дүүгээс одоо авчирсан ийм хавчиг морь байгаамаа. Энэ жил ирснээсээ хойш бол одоо 3 уралдаж 3 хайрагдлаа. Заага дүүдээ одоо баярлалаа гэж одоо хэлье. Саарл морь Хэнтий аймгийн Мөрөн сумын унагаан адуу. Аагамбаа гэж айлын унагаан адуу. Монгол түмэндээ Монголын ард түмэн маань сайхан амьдрах болтугай гэсэн үүднээс энэ бомбыг бас залж байгаа. Энэ жил болгон энд намрын хаалтын уралдаан болдог. Өнөөдөр бас нэгэд арга барилын холбооноос зохион байгуулж байгаа энэ жилийн зуны уралдааны хаалтын ажиллагаа бас болж байгаа юм аа. Бас мөн одоо манай Отгонасан Жамсүрэнгийн бүүдэн морийг аймгийн тул зургийн нэгдсэн комиссийн шийдвэрээр түмэн их золоор шагнасан. За өнөөдөр бүүдэн морь маань ирээгүй, Отгонасан уяач маань алга. За Жамсүрэн уяач маань байхгүй учраас энэ шагналыг дараа гардуулахар болж байна. За энэхүү Монгол түмний морины гишүүдийн 3 жилийн хурдан морины уралдааны үеэр за айрагд түрүүлсэн хурдан их насны морьдын цолыг дуудахад бэлэн болжээ. За Үр хангай аймгийн морин спорт уяачдын 10 дугаар хээр холбооны дэд тэргүүн Юндэн үнэн мөрөн бол одоо сүүлийн үед хурдан морины уралдааны талаар за нутгийнхаа хурдан морьдын үйлдвэр угсааг сайжруулах, за Монгол түмний морины гишүүдийн одоо үйл ажиллагааг цааш нь өргөжүүлэн дэлгэрүүлэх үйлсэд одоо улам их хувь нэмрийг оруулж байгаа хурдан морины нэр зүтгэлтэн юм хүн байгаа. За айргийн таван морины цолыг дуудахад бэлэн болсон байна. Сайхан замын хатсан сайхан нийгэм хатсан чичээ сайхан.